Баянзүрх Сугаатар Чингэлтэй дүүргийн иргэний хэргийн анхан шатны шүүхийн дэргэд гэрүүлийн маргааныг шийдвэрлэдэг эвдрүүлэн зуучлалтдаг төвийг өнгөрсөн 3 дугаар сард байгуулсан. Энэ төвд гэрүүлийн маргааныг шийдвэрлэхэд зориулсан орчин нөхцөлийг бий болгожээ. Гэрүүлийн маргааныг хэлэлцэж байх үед хүүхэд саатулах булан тохижуулж шүүх хуралдааны танхимын заслыг энгийн байдлаар шийдсэн байна. Гэр бүлийн эрэг маргааныг шийддэг эвдрүүлэн зуучлалтдаг энэ төв ийм хэрэг маргааныг шүүх танхимаас арай өөр орчинд шийддэг орон зай. Ирээдүйд гэр бүлийн дагансан шүүх үүсэх их үндэс. Шүүхч болон эвлэрүүлэн зуучлагч нар энд мэрэгшиж дагнаа ажиллах нөхцөл бололцоо бүрдэж байна. Гэр бүлүүдийг ирээд аштаа тогтоо тийм ээ шүүх гэдэг байгууллагыг сүрдмэл тэр юмыг бас харуулахгүй хичээгээд бас одоо ингээ хүүхдтэйгээ хэрвээ шүүх хуралдаанд ирэхээр бол энэ хүүхдийн энд ингээ саатуулаад ийм бас өвтөх ингээд бас зөвчүүлсэн байгаа юм. Хүүхдийн болон тэгээд энд жижигөө нэраа хүүхдээ ирүүл тэндээ хуурайлаад тийм ээ байчин за хувц сунрын тавьчин за хэсэг жоохон тоглоомо тоглож чадах 6 5 4 5 та 3 та хүүхдүүд ирүүл энд ингээд суулгана. Бас тийм ээ тэгээд ийм зурагт хууц моцтой ингээд хүүхэд сатаарад тэгээ тэр шүүх хуралдаанд нөгөө хүүхдтэй бол орохгүй шүү дээ. Шүүх хуралдаан тийм утгаараа яаж мэдгүй юм чимээ амьдрал баялаг юм чин хүмүүс хүүхдтэй дагуулад хөтлөөд аваад ирж जैन. Тэгээ энд нь саатуулад хин нэг нь бид нар тоглоомор өхөд хүүх чин сааташ. А тэгээд нөгөө шүүх хуралдааны өрөө маань бас их гэрлэгсдэг нэг сүрдмээр тийм биш байдлаа тавчулсан. Тий, энд бол уулзалтын өрөө байгаа. А тэр нөгөө өрөө маань энэ уулзалт. Тий, гэр бүлийн уулзалт одоо шүүх хуралдаан хийх бол энд тусгаалсан зохицуулсан өрөөтэй тий байгаа. Тий. За тий. Адаа энэ нөө энэ өрөө юу тийм ээ? Тий, энд байгаа. За тэгээд энэ шүүх хуралдаантай бол за ингээд тий. Шүүх хурлын танхим маань Энд тэгээд голчлон одоо гэр бүлийн маргаантай асуудал шийдвэрлэдэг гол тийм гол төлөвлөл одоо гэр бүлийн маргаантай хэрэгэл шийдэж байгаа. Яг үл нөх хүүхдтэйгээ хүрээд ирвэл бас энд саатулах байр. За шүүх хуралдааны үед бол хүүхдтэйгээ ирвэл тэр нэг хэрэг. А нөгөө шүүх гэр бүлийн цуслахтай холбоотой маргаан 7 наснаас дээш настай хүүхдийн саналыг асуудаг. Эцгийнх одоо хоёр одоо ээж аав салах гэдэг шүү ингээд тустай байх гэдэг чи хэнийх нь асрамжинд үлдвэл зохистой вэ гэдэг бас саналыг асуухын тулд ийм нөхцөлд бас асуувал тийм ээ сая бид нар гадаа үзлээ тийм нөхцөлд үзвэл бас арай дээр тэрнээс биш нэг яг ингээд нөгөө одоо алхам тасалгааны хэлбэртэй байвал хүүхэд бас чөлөөтэй өөр ярих үүрэгтэй шүү тэр чинь тийм ярих ашиг ёстой гэтэл хүүхдээс бид нар чинь за чи тэг гэж зааж өгч болохгүй өөрийнхөө санал дэмчин тэрийг асуухад бас энэ зохимжтой өөрөө тасалгаа бэлдүүлсэн тийм ч учраас шүүгч нар бас ирээд эндээс хүүхдийнхээ санал юмыг асуугаад долоогийн шинжилгээний хүүхдийн саналыг хуулиар асууна гэж байгаа юм чинь ирж асуух юм үйл ажиллагаа эндээх бас зохицуулж хийж байгаа. Тэний өөрөө бол одоо тийм шүүхийн одоо сүрдмээр нүсэр тогчлцдггүй юм байна тийм ээ хингийн тогчлцдэг шүүгч нар ингээд дээр сандал дээр суудаг ч юм уу зарим шүүх хуралдаан чинь тийм за яг зөв өөрөө тасалгаа нэг их том эн чинь заавал том байх шаардлагагүй шүү ингээд өвтөхөн бас нэг энэ ширээг нь харахгүй тийм ээ нэг цайвар өнгөөр хийсэн тий харахгүй яг хөө тий шүүх шийдвэр гарах утнаас төрийн сүлд байж болно төрийн далбай байгаа. Энд бол айл бүхэнд бас төрийн сүлдэд дээдлээд байдаг далбайтай чайлууд байдаг шээ. Тэг учраас энийг бол нэг их тийм харахад сүрдээр биш тий. Өөр шүүх хуралдааны заалууд бол бас өөр шүү дээ. Арай ингээд өсөр тий сандлан ч хүртэл ингээд нэгэн том тийм ээ энэ чинь ингээд нэг өвтөх ийм л өөрө тасалгаа бэлтдсэн байна. Шүүх танхимын 3 өрөө эвлэрүүлэн зуучлах уулзалтын 2-2 өрөө хүүхдийн булангаас энэ байр бүрдэн. Дээр дурдсанчлан гэр бүлийн хэрэг маргааныг шийдвэрлэхэд зориулсан орчин нөхцөл энд бүрдсэн. Гэхдээ эвлэрүүлэн зуучлалаар шийдвэрлэх гэр бүлийн хэрэг маргааны дийлэнх нь амжилттай байдаггүй. Учир нь хүмүүс гэр бүл салангуутаа гэрлэлтээ цуслуулдаггүй. Тустай амьдрал удсан хойноо өөр хүнтэй гэр бүл болсон хойноо гэрлэлтээ цуслуулах гэдэг юм байна. Тэгэхээр одооний байдлаар бид нарт 300 гэдэг маань эвлэрэл бол 320-д эвлэрэл хийж байгаа гэж штэ тийм ээ 700-аад өргөлдлөө тэр нөгөө дийлэнх нь энэ дэр бас тэр бас амжилттай болж байгаа нөгөө гэр бүл цуцлалтай холбоотой маргаанд бол энэ хүмүүс үл эвлэрэх боломж бол маш ховор тийм гэрлэлсэд юм бол хэцүү байна тэгээ залуучч байна бас зарим нь бол үцхэд а тэгээд хоёрдугаартын шалтгаан нь бол арх одоо хэргэлж байна арх тарс их ууж байна за дахиад нөгөө нэг тал нь одоо
гэрээгээр энэ хөдөлмөрийн гэрээгээрч бай гадаадад их явж байна манайхан чинь. Ийм нийгмийн талаасаа болоод энэ гэр бүл цэцлэлт бол маш их. Шүүх байгууллага эвлэрүүлэн зуучлагч нарын зүгээс хүчирхийлэлээс бусад маргаантай байгаа гэр бүлийг аль болох эвлэрүүлэх, гэрэлтийг нь цуцлахгүй байх, хүүхдийг нь өнчрүүлэхгүй байхыг зорилго болгож ажилтгаа.